бүгдээрээ энэ хичээлээр конусын огтлолын талаар ярилцъя. За тэгэхээр конусын огтлол конусыг хавтгаар огтлоход хэдэн төрлийн шугам үүсгий. За тэдгээр шугамыг одоо ямар байдлаар нэрлэдэг юм тийм ээ? Ямар нэршилтэй. За тэдгээрийг англиар хэрхэн нэрлэдэг байх нь вэ? За мөн огтлолууд ямар тохиолдолд тухайн шугамуд ямар тохиолдолд үүсдэг вэ гэдэг талаар ярилцъя. За тэгэхээр эхлээд би та бүхэнд энэ видеог үзүүлнэ. За энэ маань англиар тайлбарласан байгаа. За багш нь цогтоож аваад хэрэгцээтэй газар нь тайлбарлаад явна. За ингээх явцад бид нэр яах вэ гэхээр нэр томьёог англиар хэрхэн хэлж гэнэ үү тийм ээ? Хэлж байна. За тухайн нэр томьёонуудтай холбоотой тийг дараа чинь яах вэ? Гүйцэтгэж явна. За үзье. Conic sections. In this module, you will learn about conic sections. You will learn about conic sections. За энэ хичээлээр бүгдээрээ коникийн огтлолыг үзнэ. За коникийн огтлол буюу конусын огтлол гэж хэлж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө конусын огтлолд тийм ээ хэдэн төрлийн шугам үүсвэ гэдэг талаар ярих гэж байна. When a straight line intersects a vertical line at a fixed point and rotates about that fixed point, the surface obtained is called a double right circular cone. За энэ нэг нэр томьёо гарч ирсэн. За эндээс за ийм тийм ээ босоо байралтай буюу эргэлтийн энэ тэнхлэгийг ийм налуу байралтай шулуун шугам огтлоод за түүнийг тойрж эргэлдэхэд яг double right circular cone буюу за энэ бол ерөөсөө эргэлтийн тийм ээ зөв конус гадаргуу үүснэ. Эргэлтийн конус гадаргуу үүснэ гэж хэлж байгаа. За ийм хос тийм ээ хос эргэлтийн конус гадаргуу үүснэ гэж хэлж байна. A double right circular cone consists of two cones joined at a fixed point called the vertex. За тэгэхээр энэ эргэлтийн тэнхлэгтэй огтлцож байгаа. За энэ налуу шулуун маань тийм эргэлтийн тэнхлэгтэй огтлцож байгаа тухайн зэргийг бол бид vertex буюу орой гэж нэрлэдэг. The line that rotates about the vertex is called the generator. За энэ дахиад нэр томьёо гарч ирж байна тийм ээ. За тэгэхээр нөгөө саяын налуу шулуун байна. Одоо тэнхлэгтэй огтлцоод тэнхлэгийг тойрж эргэлдэж байгаа. Энэ конусыг үүсгэж байгаа энэ шулуун бол ерөөсөө generator буюу байгуулагч шулуун гэж нэрлэнэ. And the line that remains fixed is called the axis. За тэгэхээр дахиад нэр томьёо гарч ирсэн тийм ээ. The generator. And the line that remains fixed is called. За тэгэхээр тухайн босоо байрласан эргэлтийн тэнхлэгийг бид нар axis гэж нэрлэдэг байна. Тэнхлэг тийм ээ. The axis. A right circular cone has a circular base. За тэгэхээр эргэлтийн конус маань яг эргэлтийн суурьтай байдаг гэж circular base тийм ээ. Нэг бас тогтоох юм. And its axis is always perpendicular line from the center of the base to the vertex. За энд тэгж тийм ээ. Эргэлтийн тэнхлэг маань суурьтай перпендикуляр байрладаг гэж байна. Энэ бол double right circular cone буюу одоо яг ийм эргэлтийн конус учраас суурьтай тэнхлэг нь яг перпендикуляр байна гэж. The perimeter of the base is called the directrix. За тэгэхээр тэр суурийн маань тийм ээ perimeter-ыг юу гэж нэрлэдэг вэ? Directrix гэж нэрлэдэг байна тийм ээ. Directrix
The lateral surface of a right circular cone is called a nappe. За тэгэхээр эргэлтийн одоо конусын хэсгийг nappe гэж нэрлэнэ гэж. A double right circular cone has two nappes. The nappe above the vertex is called the upper nappe, and that below the vertex is called the lower nappe. За тэгэхээр нөгөө хос конус гадаргуу маань хоёр одоо ийм гадаргуу хэсгээс бүрддэг. За тэгэхээр дээр нь орших хэсгийг бол за тийм ээ дээд одоо nappe гадаргуу за доод орчих хэсгээгээд доор байрлах nappe буюу гадаргуу гэж нэрлэнэ. Дээд болон доод гадаргуу хэсгээ гэж ойлгох. Also, the angle between the generator and the axis is called the vertex angle. За энэ дахиад нэг нэт яагаад тийм ээ. За тэгэхээр эргэлтийн тэнглэгтэйгээ одоо generator буюу байгуулагчийн үүсгэх энэ хоорондох үнцгийг бид нэг vertex angle буюу энийг оройн үнцэг тийм ээ. Оройн үнцэг гэж нэрлэдэг. Conic sections. За коникийн луудаа ярилцъя. If a plane intersects a double right circular cone, we get two-dimensional curves of different types. За энд хэлж байна тийм ээ. За ийм эргэлтийн хосын конус гадаргууг тийм ээ хавтгай бодлоход за хоёрдугаар ирэмбийн борийн шугамууд үүсдэг гэж хэлж байна тийм ээ. These curves are called conic sections. За тэдгээр шугамуудыг conic section одоо буюу тийм ээ конусын. These curves are called conic sections. Depending on the angle made by the plane with the vertical axis of the cone, the plane can cut the cone in three different ways. Ellipse. За яг сая хэсэг гэрээ үжилж байна гэхээр энэ тийм ээ depending on гэхээр Axis of the cone. За юунаас хамаарх вэ гэхээр огтлолж хавтгай маань эргэлтийн энэ огтлогч хавтгай маань тийм ээ эргэлтийн тэнглэгтэй харьцангуй ямар үнцэгтэй байна гэдгээс хамаарат тийм ээ энэ огтлол маань өөр тодорхойлогддог гэж. The plane can cut the cone in three different ways. За гурван өөр төрлийн үүснэ. Ellipse. When the plane intersects the double right circular cone in such a way that the angle between the plane and the axis is greater than the vertex angle, axis is greater than the vertex angle. За тэгэхээр ингэж тийм ээ огтлогч хавтгай маань эргэлтийн тэнглэгтэй үүсэх үнцгийг B гэж үзвэл тийм ээ оройн үнцэгтэй харьцуулахад тухайн B үнцэг их байгаа тохиолдолд тийм ээ огтлогч хавтгай үнцэг эргэлтийн тэнглэгтэй үүсэж байгаа үнцэг их байгаа тохиолдолд энэ бол ellipse үүснэ. We get a closed curve called an ellipse. When the plane is perpendicular to the axis, the ellipse becomes a circle. Ellipse маань одоо хавтгай маань эргэлтийн тэнглэгтэй перпендикуляр болоод одоо шилжих юм бол энд бол тойрог үүснэ. За тэгэхээр ellipse-ийн тодорхой нэг хувилбар нь бол тойрог биш үү гэж хэлж байна. Thus, a circle is a special type of ellipse. Parabola. When the angle made by the plane to the vertical axis is exactly equal to the vertex angle. Parabola тохиолдолд энэ тодорхой хэлж байна тийм ээ. Энэ оройн үнцэг болон
огтлог чавтгай эргэлтийн тэнхэгт үүсэх B үүсэх хоёр маань нүсээ яг тэнцүү байгаа тохиолдолд эндээс parabola үүснэ. We get an open curve called a parabola. За ийм тийм энэгээр ийм задгай ийм шугамыг бид нэр яг parabola гэж нэрлэгээ гэж. The intersecting surface of the cone. Hyperbola. За hyperbola. The plane intersects only one nappe of the double right circular cone as long as the angle between the plane and the vertical axis is greater than or equal to the vertex angle. However, if the plane intersects the vertical axis at an angle smaller than the vertex angle, the plane intersects both the nappes of the cones the vertical axis at an angle smaller than the vertex angle. За эндээс тийм ээ тухайн огтлог чавтгай маань эргэлтийн тэнхэгтээ үүсэж байгаа үнцэг B нь оройн үнцэг болох A-хаас бага тохиолдолд тийм ээ. За хоёр The plane intersects both the nappes of the cone хоёр nappes to form an open curve called a hyperbola. Ийм нээлттэй тэнгээр ийм задгай тийм ээ. Ийм хос ийм шугам үүснэ. За үүнийг бид нар яг хөглөө hyperbola гэж нэрлэдэг. Which has two disjoint curves. Degenerate conics. За degenerate conics гэж байна. За энэ эхний саяны ярьсан гурав бол ерөөсөө яг өнцгөөс хамааралтай болох гурван тохиолдлыг ярьсан. За тэнд бас яг нэмэлтээр эргэлтийн тэнхлэгт перпендикуляраар огтлоход тойрог бас яг нэмэлтээр орж ирж ирсэн тийм ээ. За тэгвэл дараагийн тохиолдол degenerate conics гэдгийг яг хэлээ авч үзье. If the plane intersects the double right circular cone at its vertex, the ellipse becomes a point. The parabola becomes a line, and the hyperbola becomes two intersecting lines. The figure. За энд ингэж хэлж байна тийм ээ. За ойлгомжтой тайлбарлавал тухайн огтлог чавтгай маань оройг дайртай vertex буюу оройг дайрж байгаа тохиолдол тийм ээ. Оройг дайрж байгаа тохиолдолд энэ маань цэг үүснэ мэдээж. За тухайн оройг нь дайрсан хэрнээ тийм ээ. Огтлог чавтгай маань автгын налалтын үнцэг маань тийм ээ. Хэрхэн өөрчлөгдөж байна гэдгээс хамаарат тийм ээ. Эндээс бол ингээд шүргэн байгуулагчийн шүргээд өнгөрлөхөд бол энэ шугам үүснэ. За энэ хоёр байгуулагчийн хоёулын зэрэг явах огтлох тохиолдол тийм ээ. Одоо дайрч өнгөрч байгаа тохиолдолд эндээс бол degenerate conic гэдэг яг conics гэдэг буюу одоо байгууллагыг гэхлээр хоёр гэсэн утгатайгаар хос юм байгууллагч үүсдэг гэсэн санааг яг илэрхийлж хэлж байна. The so obtained are called degenerate conics. In this module, you have learned that when a plane intersects a double right circular cone, two-dimensional curves called conic sections are formed. За энд тийм ээ. За хавтгай маань тийм ээ. Конусыг огтлоход хоёр хэмжээст тийм ээ шугамууд үүсдэг байх нэ. 2 дугаар хэрэмбийг гэж ойлгож байна. 2 дугаар хэрэмбийг ийм шугамууд үүсдэг байх нэ. За тэгэхээр тэдгээрийг бид нар яг conic sections гэж нэрлэдэг. Конусыг огтлолын шугамууд тийм ээ. There are three types of conic sections: ellipse, parabola, and hyperbola. За тэгэхээр энд бол гурван өөр төрлийн шугам одоо коникийн огтлол байна гэж энд бол авч ярьж байна тийм ээ. За ellipse болон parabola болон hyperbola үүснэ гэж хэлж байна. When the double right circular cone is cut by the plane so that the angle between the plane and the axis is greater than the vertex angle,
the ellipse is obtained. When the plane is perpendicular to the axis, the ellipse changes into a circle. За энд тийм ээ бид нөгөө өнцгөөс хамаарсан огтлол ярьдэн шүү дээ. За тэгэхээр конусыг тийм ээ хавтгай огтлоход нөгөө хавтгай маань тэнхлэгтээ ямар өнцөг үүсгэж байна гэдгээс хамаарат тийм ээ. За оройн өнцгөөс их байгаа тохиолдолд тийм ээ илүү байгаа тохиолдолд тухайн яг огтлол маань ellipse үүснэ. Ellipse үүснэ. За тэгвэл тэрхүү одоо хавтгай маань тийм ээ тэнхлэгтээ перпендикуляр байх юм бол ellipse маань яг тойр болж өөрчлөгддөг гэж хэлдэг. If a double right circular cone is cut by a plane so that the angle between the plane and the axis is equal to the vertex angle, the parabola is formed. За энэ дараагийн тохиолдол ярьсан тийм ээ. За хавтгай маань одоо конусыг тийм ээ хавтгай маань огтлохдоо огтлогч хавтгай тэнхлэгтээ үүсгэж байгаа үнцэг нь за оройн үнцэгтэйгээ тэнцүү тохиолдол тийм ээ. Тэнцүү тохиолдолд энд парабол үүсэх шүү гэж хэлж байна. If a double right circular cone is cut by a plane so that the angle between the plane and the axis is less than the vertex angle, the hyperbola is formed. За тэгэхээр энд бол дараагийн тохиолдлыг тайлбарлая тийм ээ. За тэгэхээр конусыг хавтгайгаар огтлоход нөгөө огтлогч хавтгай тэнхлэгтээ үүсгэж байгаа хоорондох тийм ээ үнцэг маань оройн өнцгөөс бага тохиолдолд энд бол hyperbola үүсдэг гэдгээ тайлбарласан. If a plane intersects the double right circular cone at its vertex, the figures formed are called За тэгэхээр энд сая circular cone at its vertex. За энд бол тэгж юм тийм ээ. За хэрвээ огтлол маань тийм ээ. Огтлол маань одоо хоройгоо дайраад тийм хоройгоо дайрсан тохиолдолд энд бол яг гэхээр degenerate conic гэдэг яг шугам үүсдэг шүү. Үүснэ гэж яг тайлбарласан юм байна. За тэгэхээр бид нэр энэхүү хичээлээр эндээ конусыг огтлоход ямар шугамуд хэрхэн үүсдэг вэ? За тухайн шугамуудыг за англи хэлнээ хэрхэн яг бичдэг вэ? Хэрхэн ямар нэр томьёог англиар яг хэрхэн одоо илэрхийлдэг байх вэ гэдгийг бид нар яг эндээс ойлгож авлаа. За тэгэхээр дараагийн асуултуудыг ажиллахдаа эдгээр энэ ойлголт дээрээ тулгуурлаад үгсийн сангаа баяжуулаад эдгээр үгсийг яг ажиллаж үзээрэй.